хоёр настай Эмилия Комано хүү халуурч бичиж цусаар сулгасаар хоёр өдрийн дараа насорхоод яагаад гэдгийг нь хэн ч мэдээгүй байна. Түүний өвлийн шалтгааныг тогтоох гэж хэн ч оролцсонгүй. Дэлхийн энэ хэсэгт амьдрал өршөөлгүй бөгөөд эцэг эхчүүд хүүхдээ холиер, хумхаа, улаан бурхан суулгалт нэр нь мэддэхгүй ямар ч өвчин юмгээр алдах нь энгийн үзэгдэл юм. Баруун Африкийн Гвиний улсын өмнөд хэсгийн модтой толгодод байрлах Мелиндау тосгонд ийх үе болоогийн анхны тохиолдол гарсныг хэн ч тухайн үед мэдсэнгүй. Би хүүгээ эрүүл мэндийн төв рүү хөрөссөн. Эрүүл мэндийн төвийн хүүд маань эм өгөөд гэр рүү буцаасан. Гэхдээ гэртээ ирээд тэр шөндөө өнгөрсөн. Харин өдгөө Эмилияг Эбола тахлаар насорсон гэдгийг эрдэмтэд тогтоосон. Энэ хэрэг өнгөрсөн жилийн 12-р сарын 28-нд болсон юм. Чухам хин хизээ хэрхэн энэ аимшиг тахлыг жижигхэ Мелиндау тосгонд тэнгэрч тарааж амьдралыг нь сүйтгсэн бол хэмээн тосгоных нь одоо ч маргалдаж бухимдаж бэбинээ сэрдэн байна. Ихэнхдээ би зочролд орсон. Яаж тэр халдварт өвчин манай гэрт ороод ирвээ гэж би их гайхсан. Миний ихнэр хүү охин Эболагийн улмаас насварсан. Ихнэр маань хүүгээсээ халдвар болсон байсан. Төгөрч зогсохгүй эрдэмтэд Мелиндау тасганд очиж бич сарсан багвахануудыг чадах чинээгээрээ шинжилсэн ч Эбола чухам хаанаас энэ тасганд гарсанд бүрэн дүрэн хариултыг өгч чадаагүй байгаа юм. Сьерра Леон улсаас Гвинеа Мелиндау тосгонд ирсэн эмэгтэй Эболагийн халдвартай байсан. Энэ Гвинеа улс дахь Эболагийн анхны тохиолдол болсон. Мелиндау тосгоны даргын хилж байгаар 600 гаруй оршин суугчтай байсан. Энэ тосгон өдгөө 400 оршин суугчтай болжээ. Эмилия Команогийн гэр бүл эсвэл бүх тосгоноороо хараагдсан гэдэгт итгэсэн олон залуус тосгоны орхин явсан байна. Ийм итгэлийнхээ улмаас тосгоныг орхисон хүмүүсийн тэргүүн игнэнд тосгоны эмч Аустин Мамандон орно. Тэр ийхүү зовцсон учраас тосгоныхан эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ авах ямар ч аргагүй болжээ. Энэ тосгоны хүүхдүүд бүгд арьс нь унжиж, ясан нь ёртойсон эцэнхий хатангэр болсон. Зарим нэгэн том гидстэй харагдаж байгаа ч таргандаа биш, харин хоол тэжээлийн дутагдлын улмаас гидсэн дүүрч хавцсан байгаа юм. Хүмүүс суулгалт халуурлаас болж хүч байсан. Дүргийнх нь тэр аяараа гайхаж, нийслэлтэй холбогдох албаныханд мэдгцэн. Команогийн хоёр өрөөтэй шавар байшинд олоолаа шахцалтай амьдардаг байжээ. Этьен Комано хүү Эмилиягээ тосгоны эмчэд үзүүлж 275 орчим Америк долларын эмийг авч байсан. Гисэн ч хүн засал авалгүй тэр шөндөө насорсон юм. Түүний дараагаар 4 настай охин нь 8 сартаа бие давхар байсан эхнэр нь Эмэн, аав их ч бас эхнэрийнх нь бие муу байхад амьгүй болсон үргийг нь гарган авсан их баригч гээд ар араасаа учир битүүлгээр насоржээ. Ар араасаа дараалсан энэ олон оршуулгыг хийх мөнгө ч Команод байсангүй. Тиймээс тэрээр нэг ут хагас будаа мөн нэг жилийн орлогоосоо ч их мөнгө болох 35 Америк долларыг бусдаас зээлж бас цорын ганц хонио төхөрөхөд хүрсэн байна. Зээлсэн будаа мөнгөө тэрээр бүтэн жилийн хугацаанд буцаан төлөх болоод байгаа юм. Үүний зэрэгцээ Мелиндау тосгонч хурц сэргэлдэх тосгодоос тусгаарлагдаж эхэлжээ. Оршуулгад ирсэн бусад тосгоныхан хоол ундан дамаач хүрэхээс сэжиглэн цэрвж байлаа. Сүүлдээ бүр оршуулганд чирж оролцохоо болсон байна. Ингээд 3-р сарын сүүлээр Гвини улснаа Эбола тахал гарсан албан ёсоор батлагдаж, эрдэмтэд энэ халдварыг тээгчэн сарсан багвахаа харах сармагчин гэж таамаглаж байлаа. Тиймээс дээрх амьтдын махыг идэхгүй байхыг арт иргэдэд сэрэмжлүүлэх болов. Хоол хүнсний хомсдолд ороод исэн тосгоныхан ийхүү хоол хүнснээс авдаг уургийн гол их сургалжаасаа татгалцгаа сүр аргагүй төрчээ. Эбола дэлгэрсэн бусад тосгоноудын нэгэн адил Мелиндауд ч бас тахал нууцлаг байдлаар тархаж, сэжиг таамагт сургалаар хүрээлүүлж байлаа. Эболатай холбоотой цурхал ярайнуудад одоо хүртэл тосгоны зарим хүмүүс сэтгсээр байгаа. Тухайлбал цагаан арьснууд, өнгөт арьснуудыг цөрүүлэхин тулд хумхаагийн вакцинаар дамжуулан Эболаг тараасан гэсэн сурхал байдаг байна. Мөн нэгэн эсрэг вакцин гарган авахар сарсан багвахануудад лабораторийн туршилт хийж байгаад өг тахлыг үүсгэсэн. Мөн өрсөлдөгч Омог аймгийнхан Ойн омгийнхныг устгахын тулд тараасан. Африкийн газрын баялагт шунсан цагаан арьснууд өхлийн аюултай энэ тахлыг тараасан гэсэн цуу ярайнуудад одоо ч зарим хүмүүс сэтгдэг байна. Чухам ямар өвчин гэдгийг тодорхой тайлбарлах нөхцөлд цуурхал, явуулга янз бүрийн яриа дэлгэрч байна. Гэсэн хэдийч Мелиндау тосгон өдгөө Эболаг даван гарсан гэж хэлж олно. Одоогоор энэ тосгонд Эболагийн халдвартай нэгч хүн байхгүй байна.